Манай үндсэн хуульд нэг чухал үг байдаг л да. Төрийн үндсэн үүрэг юу юм бэ гэвэл иргэдийн аюулгүй байдлыг хангах гэж байгаа шүү дээ. Иргэдийн эдийн засгийн аюулгүй байдлыг хангана гэсэн үг. Иргэд төрөөс өгсөн лицензтэй, төрөөс ипотек хамруулаад төрийн бодлогоор, төрийн хяналтанд ор үйл ажиллагаа явуулаад маш аюултай байдалд ороод гудамд гарцсан байна л гэсэн үг. 15,000 иргэн. Тэгэхээр энэ дээр одоо тэгэл бид ингэж зов зүдрээд гудамд луур дуулчлаа гэд хэлээд хахад өөдөөс нь эргэцэн орчин байхгүй гэд хэлээд сунаа гэдэг бол гайхамшигтай бүх зүрх шүү. Үнэхээр одоо энийг анхаарах ёстой л доо. Тэгээд гарцвал би түрүүн хэлсэн социализмын үед хяналт байсан шүү. Барилга захиалагчны товчоо гэдэг бол ёстой ажиллаж байсан. Одоо нөгөө капитализм гэдэг одоо даган дуурайгаад байгаа Америкч нь хүртэл хувийн барилга баригдаж хахад төрөөс хүн очиж энэ зуурамганд нь элсэн их байна. Ирээдүйд энэ 20 жилийн дараа нуран шүү гэдгийг дандаа хэлж нураалгадаг. Ийм энгийн эргэцэн орчин байхгүй олон жил явсан. Тэгээд яг вэ. Одоо буруутай хайх гайгүй гарц хайж байгаа нь байна штэ. Одоо хэдүүлээ тэр одоо энэ талах дэлгүүрээс судалж авч байгаатай адилхан зүйл биш шүү дээ. Талахыг бол бид мэднэ, хөгжөрсөн байна, үнэр орсон байна гэдэг. Энэ барилга гэдэг чинь бол хөндлөнгийн төрийн хяналт байдаг зүйлээ. Эрүүл мэндийн даатгал гэдэгтэй бас адилхан. Би мөнгөө төлөөд ирээдүйд эрүүл мэндийн авна. Тэгэхэд хөндлөнгийн даатгалын байгууллага хяндаг. За ингээд эргэцэн орчин дээр одоо нэг л зүйл хэлье да. Миний минут чи хурдан явдгийг хэлэх үү? Намайг ярихлаар л хурдан явуулаад байгаа юм шиг санагддээ шүү сүлдээ. Найзууд минь ээ. Одоо олон жил зарга хийж хүмүүс өмөрсний хувьд хэлэхэд амиамаа бодож нэг нэгээр няц гişүүлвэ. Хурдтай яаралтай зохион байгуулалтанд орох хэрэгтэй шүү. Хамгийн түрүүнд буруутай хүмүүс би ямар нэгэн барилгын компани гэж яриад яг өөрхий. Бас олон туслан гүйцэтгэгч нар хохирсон байгаа шүү бас. Энэ дээр бол одоо хэн нэгэн буруутан хайхаас илүү хамгийн түрүүнд буруутай хүмүүс чинь та нарыг задлж одоо задлж хуваахыг л боддог. Яаралтай зохион байгуулалтанд орж за миний гол гарц гаргалгаа бол барилгын холбоо гэж одоо байгуулга байна. Тэр байгууллагыг Монголын төр дандаа үүсгдэг. Тэр сая хэлсэн тэр манай гишүүд хэлж байна. Барилгын холбоогоор барилгын компаниудыг нэгтгэж зохион байгуулалтанд орж тэр лиценз, зээлмэлийн эрхүүдэд төр өгдөг болохоос биш гэрийнх нь гадаа авилгад өгөх гэж жагсаа зогсож байгаа тэр хэдэн хүмүүст л баахан давуу тал өгснөөр л өнөөдөр энэ үйл явдал болж байгаа шүү дээ. Бүр цаад нарийн утга нь бол. Тэгэхээр барилгын холбоо одоо тэр төлөөллийн байгууллага энэ барилга худалдаж авч байгаа улсуудын төлөөллийн байгууллага энэ төр засаг хууль эрхцэн одоо холбоотой байгууллагууд нийлж гурван талд хилцээр гэдгийг баруунд байнга улс болгоо хийд юм аа. Салбарын хилцээр гэж энийг нэрлэдэг. Энэ хилцээрээ хууль гэж үздэг. Одоо хууль батлана гэж одоо 10 жил хүмүүсийг дуншуулаад зовоож байгаа бол жил 2 жил батлаад байдаг хурдтай хууль гэдэг нь энэ салбарын хилцээрийг хэлдэг. Салбарын хилцээрийг хууль гэж үзнэ гэдэг. Тэгэхээр нөгөө зовлон үзсэн чавганц гэдэг шиг нөгөө олон хүнтэй ингээд олон жил хүмүүсийг төлөөлөд явахлаар энэ зохион байгуулалтаа шууд яриад эхэлчихлээ шүү. Ерөөсөө салбарын хилцээрд яаралтай оролцсон хохирогчдыг зохион байгуулалтанд орж энэ дээр хууль эрхцэн хөндлөнгийн шинжээчдийн дүгнэлт гаргуулах хэрэгтэй. Энэ бол бидний одоо энэ төрөнд хийх ёстой ажил гэж